За сэдв 2-ын 3 бие хүний сэтгэл зүйн шин чанарууд. Хүний мэргэжлийн шин чанарууд нь түүний бие хүний шин чанартай салшгүй холбоотой. Бие хүний дотоод шинжүүд, тухайлбал идэвх чармайлт өөрийгөө нээж хөгжүүлэх хэрэгцээ бол мэргэжилтэй холбоотой шин чанарыг хөгжүүлэх гол хүчин зүйл болдог гэж судлаач Митина дүгнсэн байдаг. Судлаачид Латиновын ангиллыг үргэлжлүүлэн хөгжүүлж, мэргэжил сонголтод харгалзан үзэх ёстой сэтгэл зүйн дараах 7 шин чанарыг тодорхойлсон байдаг. Үүнд нэгт нь темпераментийн шинж, хоёрт нь бие хүний сэтгэл зүйн, сэтгцийн үйл явцын онцлог, гуравт нь чадвах, дөрөвт нь үнэлэмжийн баримжаа хандлага, тавт нь мэргэжил сонголтын сэтэл, зургаат нь бие хүний зорилго чиглэл, тэмүүлэл, долоот нь сэтгэц физиологийн эрүүл мэнд онцлог. За темпераментийн шинжүүдээс темпераментийн тухай сургаал нь манай эртний өмнөх 5 дугаар зуунд үүсэн гарчээ. Эртний грекийн эмч Гиппократ темпераментийг хүний анатом, физиологийн болон сэтгэл зүйн хувийн онцлог гэж үзэж байсан боловч түүний жинхэнэ үндсийг шинжлэх ухааны үндэстэй тайлбарлаж чадаагүй. Хүүхдэд бага наснаас нь эхлэн альваад хөөрч, сэргэх, эсвэл саатах, дургуутсах зэрэг мэдрэлийн шин чанарууд илэрдэг. Энэ нь темпераментийн илэрхийлэл байдаг. Темперамент бол бие хүний хувь чанараар нөхцөлдсөн сэтгцийн үйл явцын онцлог шинж юм а. Янз бүрийн үйлдэл, үйл ажиллагааны үед тэдгээрийн агуулга, зорилго, сэтлээс үл хамааран бие хүнд доктортой илэрдэг, насанд хүрсэн үед ч доктортой хадгалагддаг шинж юм а. Темперамент хэмээх ухтгууныг шинжлэх ухааны үүднээс анх И.П. Павлов мэдрэлийн системийн шин чанарын тухай сургаалдаа тайлбарласан. 1904 онд анагаах ухаан физиологийн салбарт Нобелийн шагнал хүртсэн байдаг. Мэдрэлийн системийн тийм шин чанарт тэрбээр мэдрэлийн системийн хүч, тэнцвэртэй, доктортой байдал, хөдөлгөөн чанар гэсэн 3 шинжийг хамааруулж үзжээ. Темпераментийн хэв шинж, мэдрэлийн системийн хэв шинж нь. Холерик хэв шинж нь хөөрөл саатлын процесс нь хүчтэй, докторгүй, хөдөлгөөнтэй. Хүчтэй, тэнцвэртэй биш хэв шинж нь хөөрлийн процесс хүчтэй, төргөн явагддаг. Харин саатлын процесс орох үйл явц нь харьцангуй сул. Онцгой эрч хүчтэй, хөдөлгөөнтэй, хөөрч сэргэхтэй, амархан, сэтгэл хөдлөл өндөртэй. Холерикууд нь санаачлахтай, эрч хүчтэй, идэвхтэй, хүлээц, төвчээр бага, зарим үед бие барьж чаддгүй, түргэн хөдөлгөөнтэй. Холерик хэв шинж бүхий хүмүүс ажил үйлдээ өөрийгөө зориулж чаддаг, сэтгэл хөдлөлөө жолоодохдоо тэр болгон сайн биш. За сангвиник төрлийн хүмүүс нь эрч хүчтэй, доктортой хөдөлгөөнтэй, хүчтэй, тэнцвэртэй, түргэн хөдөлгөөнт хэв шинж юм а. Сангвиник хэв шинж нь хүмүүс нь нээлттэй, энгийн, зарим үед санаа амарлангүй, өнгөц хөндөй хандлагатай, доктортой биш. Сангвиник хүмүүс орчиндөө дасан зохицохтой сайн, тэд практик ажил үйлд сайн, өөдрөг, хүлээцтэй, нягт нямбай, яв цав, зоригтой, авхаалчтай, яарч твддэггүй, игзэгтэй мөчөд самгарддаггүй, зохион байгуулах ажил үйлд сайн байдаг. Флегматик төрлийн хүмүүс нь эрч хүчтэй, доктортой, хөдөлгөөн удаан, хүчтэй, тэнцвэртэй боловч идэвхгүй, тогтон хэв шинжтэй, бодлогоширсон, харилцаанд илдэг зөөлөн хичээнгүй хүмүүс. Флегматик хэв шинжтэй хүмүүс бусдаас хамааралгүй, бие дааж ихэвчлэн ганцаар ажиллахыг илүүд үздэг. Тэд яриасаг биш, ажилдаа тайван ханддаг, анхаарлаа сарниулдаггүй, найдвартай, сайн санаатай, шинээр зохиох, зохиомжлох, бэлтгэл шатны ажилд сайн, ажлыг сайтар төлөвлөдөг онцлогтой. Бэлэн хоолой төрлийн хүмүүс нь сул, докторгүй, хөдөлгөөн удаан сул хэв шинжтэй. Хөөрөл саатлын процессын үйл явцын аль нь удаан явагддаг сулхан илэрсэн. Ийм хэв шинж бүхий хүмүүс өндөр мэдрэмжтэй, хүлээцтэй, нарийн нягт сэтгэл хөдлөлөө тэр болгон ил гаргаад байдаггүй, харилцаанд нээлттэй биш, бага оролцдог, санаа зовомтгой, бэлэн хоолой хэв шинжийн хүмүүс нь ажлыг нягт нямбай, нэгт нэгэнгүй биелүүлдэг. Төлөвлөхтөө сайн, энгийн үйлдэл шаардах ажил дуртай, харин давтагддаг ажилд үйлд төдийлөн дуртай биш. За мэдрэлийн системийн хүчтэй хэв шинж гэдэг нь эрч хүчтэй ажиллах, чадвартай, ядарч цуцдаггүй үйл ажиллагаанд ямагт бэлэн байдаг тэсвэр төвчээртэй. Үйлдэл сэтгэлгээ нь өндөр хэмнэлтэй, нэг ажил үйлээс нөгөө түргэн шилждэг, хурдтай, олон төрлийн ажил үйлд анхаарлаа хуваарлах чадвартай. Яаруу, шуурхай, нэгийг дуусгалгүй, нөгөө чилжих тэмүүлэлтэй, өнгөц хандлагатай, асуудлын гүнд төдийл ордоггүй. Янз бүрийн орчинд зохицохдоо сайн, хэд хурц зарим үед айдас төрүүлэм асуудлыг ч хүлээн авах, зохистой хариу үзүүлэх чадвартай, шахуу цаг хугацаанд шийдвэр гаргах,
Твдэж сандрахгүйгээр өөрийгөө хянаж жолоодох чадвартай. Шүүмжлэл зэмлэлийг тайван хүлээж авч зохистой ханддаг. Эрсдэлтэй алхам хийх дайчин шуурхай байх, хүч төрөх байдал илэрдэг. Сэргэлэн цовоо өөртөө итгэлтэй, ажил үйлээс бэрхшээж төгшөөдөггүй, ачааллыг ажирдаггүй, шин төрлийн ажил үйлийг хэлбархан сурч мэддэг. Мэдрэлийн системийн сул хэв шинж гэдэг нь аяду зөөлөн ажиллах чадвартай, тогтун, тайван, болгоомжтой, дуулууртай, ахуалжтай, мэдрэмж сайтай. Ажилд, үйлд хянуур хэрсүү ханддаг, шүүн тунгааж, нэгэнгүй нямбай гүйцэтгэдэг, төлөвлөгөө, дэг журам, зохион байгуулалтыг баримтлахыг эрхмэлдэг. Орчны ердийн бус нөхцөл байдал, үзэгдэл, үйл явдлаас зочрол авамтгай. Игзэгтэй нөхцөл байдалд самгардаж сандрах, хяналтаа алдаж болцшгүй. Шүүмжлэл орчны шахалт шаардлагад эмзэглэж гомрохдог. Алдаа гаргах, муу хэлүүлэхээс цэрвэж болгоомжлдог. Өөртөө итгэх итгэл хангалтгүй учраас амжилтанд хүрэхдээ бэрхшээж түүтдэг. Бэрхшээлийг хүн дээр тусгаж авдаг. Бие хүний сэтгэл зүйн үйл явцын онцлогуудаас. За нэгт нь ой санамж буюу ой тогтоолт, хоёрт нь анхаарал, гуравт мэдрэхгүй, дөрөвт хүсэл зориг, тавд тэмүүлэл, зургаад чадвах. Эдгээр шинж нь сэтгэл зүйн үйл явцын онцлогийг бий болгодог. Энэхүү онцлогийг эд юмсын нэгэн адил шууд харах, ажиглах, үнэлэх, хэмжих боломжгүй байдаг. Хэдий тийм боловч эдгээр сэтгэл зүйн онцлог шинжийн тухайд ажил мэргэжил бүхэн тодорхой шаардлагуудыг тавьдаг. Ийм учраас мэргэжил сонголтод эдгээрийг харгалзан үзэх зайлшгүй шаардлагатай байдаг. За чадвахт нь хүмүүс ижил нөхцөлд өөр үр дүн төрдгийн шалтгаан нь чадвах юм а. Суралцах юм уу ажиллах хүрээнд хэн нэгэн тодорхой амжилтанд хүрч байгаа бол уг хүнийг тэр хүрээнд чадвахтай гэж үзнэ. Мэдлэг чадвар дадлын хувьд чадвах нь тэдгээрийг сурч эзэмших тодорхой боломжийг илтгэдэг. Энэ утгаар нь авч үзвэл чадвахын цаад үндэс нь физиологийн ямар нэгэн бодиттой, материалдаг, урдч онцлог байдаг. Хүний организмд суусан тэр материалдаг зүйлийг гарвал шинж гэдэг. Гарвал шинжийн хөгжилд орчин чухал үүрэг гүйцэтгэдэг. Чадвахын гол үзүүлэлтүүдэд шинэ мэдлэгийг хялбархан сурч эзэмших байдал, аливаа хийх арга ажиллагаагаа төгөлдөржүүлэх хурд, сурах, ажиллах хүрээнд өндөр амжилтанд хүрсэн байдал. Чадвах нь мэдлэг чадвар дадлыг амжилттай сурч эзэмших хэсгийг тодорхойлдог бие хүний сэтгэл зүйн онцлог шинж юм а. Чадвах нь мэдлэг чадвар дадал биш, харин тэдгээрийг хэр хурдтай, хэр гүнзгий, аль хэр баттай сурч эзэмшиж байгааг илтгэдэг. Чадвах тэнцүү, ерөнхий чадамж нэмэх нь тусгай чадвах гэж авч үздэг. Математикийн чадвах, математикийн сонирхол, логик сэтгэлгээ, математикийн өгөгдлийг шинжлэх, нэгтгэн дүгнэх, математикийн хичээлийг түргэн сурах, эзэмших, ой санамждаа тогтоож хадгалах гэх мэт. Техникийн чадвах, техник, техникийн бүтээх үүлийн сонирхол, машин техник, багаж хэрэгсэлтэй ажиллах хүсэл тэмүүлэл, зураг, схем, хүснэгт ойлгох чадвар, орон зайн хөгжингүй сэтгэлгээ, математик, физик, химийн хичээлийн сургалтын амжилт, техникийн ном хэвлэлт, мэдээллийн сонирхол. Сурганы чадвах гэдэг нь сурганы үйл ажиллагааны сонирхол, хүүхдтэй ажиллах, тэднийг зохион байгуулах, товч тодорхой, ихтгэл үнэмшилтэй ярих, өөртөө болон бусдад шаардлага тавих, харилцааны уян хатан чанар, шударга зарчимч чанарууд байна. Зохион байгуулах чадварт нь хүмүүстэй харилцаа тогтоох, идэвхтэй чанар, байр суурь, хүмүүс үе тэнгийнхнийгаа ойлгох, янз бүрийн нөхцөл байдалд гарц олох, хүмүүст ажил үүрэг хуваарлах чадвах, хүмүүсийн санаа бодлыг сонгож ойлгох. Урлаг уран сайхны чадварт нь сэтгэл хөдлөмтгий мэдрэмжтэй чанар, бүтээл сэтгэлгээ, төсөөлөл, хөгжимчин болох хүмүүст хөгжмийн сонсгол, ритм, аясын мэдрэмж, хөгжмийн ой санамж, зураач болох хүмүүст харааны тод тусгал, мэдрэмж, дүрслэлийн сэтгэлгээ, ой санамж, хэлбэр, өнгийн мэдрэмж. Жишээлбэл зураач мэргэжилд ерөнхий чадвах, хараагаар тусгаж мэдрэх, ойлгох, гар хурууны хөдөлгөөний эвсэл сурах чадвараас гадна тусгай чадвах, хүртэхүйн, хөгжингүй мэдрэмж, нүдэн баримжаа, хэмжээ, өнг ялгах, харааны ой тогтоолт, орон зайн төсөөлөл, уран сэтгэмж, гоо сайхны таашаал зайлшгүй шаардлагатай. Тухайлбал тээврийн мэргэжилд хэвийн хурц хараа, сайн сонсголт, анхаарал хэрэгтэй байдаг. Үнэлэмжийн баримжаа. Үнэлэмжийн баримжаанд бие хүн бүр өөрийн сонирхол зорилгодоо илүү нийцэх үнэлэмж, баримжаатай болохыг тэмүүлж байдаг. Хүний мэргэжлийн үйл ажиллагаатай холбоотой дараах үнэлэмж үнэт зүйлс байдаг. Үүнд нийгэмдээ болон өөрийн ойрын хүрээлэлдээ мэддэг чаддгаа харуулж өөрийгөө илэрхийлэх, бусдад эх орондоо ач тустай байх. Ажлын нөхцөлдөө нэр хүндтэй байх чухал тооцогдох.
төрөл төрөсөд найз нөхдөдөө хүлээн зөвшөөрөгдөх, үнэлэгдэх, өөрийгөө нээж хөгжүүлэх боломжтой байх, өөртөө сонирхолтой ажил үйл эрхлэх, мэдлэг чадвар, авяас чадвараа нээж хэрэглэх, бүтээлч ажил хөдөлмөр эрхлэх, мэргэжлийн ажилд үлдээж инхэн эзэн нь байх, хүсэл мөрөөдөлтэй, урам зоригтой ажиллаж аж төрөх, сайн цалин хөлстэй, боломжийн орлоготой байх, сэтгэлд нийцсэн ирээдүйтэй ажил алба хашхыг хэлнэ. Мэргэжил сонголтын сэтэл олон улсын туршлагаас. Сэтэл гэдэг нь бие хүний субъектийн хэрэгцээгээ хангахад чиглэсэн үйлдэл, үйл ажиллагаанд өдөөгдсөн байдал юм а. Хүний зан үйл, түүний эхлэл, чиг хандлага, идэвхийн цаад учир шалтгааны нийлбэр, хүнийг үйлдэл, үйл ажиллагаанд татан оруулдаг, дотоод үлгцийг сэтгэл судлалын ухаанд сэтэл гэж томьёолдог. Судалгаанаас үзвэл сурагч залуучууд дараах сэтлэр мэргэжлээ сонгодог байна. Сурах, суралцахад амар хялбар байдал, сургууль дэсгэд хялбар дөхөмтэй байдал, сургуулийн нэр хүнд, өндөр цалин хангамжтай мэргэжил, ажлын таатай нөхцөлтэй, эцэг их ойр дотны хүмүүсийн зөвлөгөө. Мэргэжил сонголтын сэтлийг дараах байдлаар ангилах боломжтой. Ердийн сэтэл тулгуурласан, романтик сэтэл, танин мэдхийн шинжтэй сэтэл, нийгмийн ач холбогдлыг илүүд үзсэн сэтэл, бусдын жишээнд суурилсан сэтэл, тодорхой сэтэлгүй сонголт. Судлаач С.В. Панинан ахлах ангийн сурагчдын дунд явуулсан судалгааныхаа дүнд мэргэжил сонголтын нийтлэг 3 сэтлийг нэрлсэн байна. Үүнд цалин хөлс, хангамж, мэргэжлийн нэр хүнд, сонирхолд нь нийцсэн ажил үйл. Оросын холбооны улсын Якут улсын олон улсын сургуулийг хамран явуулсан судалгааны дүгнэлтээс мэргэжил сонголтын сэтэл нь нийгмийн сэтэл, нийгэмдээ хувь нэмэр оруулах, хүндтэй байр эзлэх, ёс суртахууны сэтэл нь хүмүүст туслах, тэдэнд хэрэгтэй байх, гоо зүйн сэтэл нь нийцэл зохицолтой, гоо сайхан байх, аж төрөх, танин мэдхийн сэтэл нь тусгай мэдлэг чадвар эзэмших, шинжлэх ухаан, мэргэжлийг таньж мэдэх, гүндэн нэвтрэх гэх мэт. Бүтээлч сэтэл нь чухал, үн цэнтэй, давтагдшгүй зүйлийг бүтээх тийм чадвартай мэргэжилтэн болох. Материаллык сэтэл нь өндөр цалинтай ажилтай, боломжийн орлоготой байх. Нэр төрийн сэтэл нь нийгэмд нэр төр олох, богино хугацаанд дахиж дэвших, үн цэнтэй тооцогддог мэргэжил сонгох. Утилитар сэтэл нь хот зуурин газар ажиллах, цагаан захтай гэсэн үг. Гэр орондоо ойр, хөнгөн сурч мэдэх мэргэжил сонгох юм а. Бие хүний мэргэжлийн хандлага. Бие хүний хандлага нь бие хүний үйлдэл, үйл ажиллагааг чиглүүлж байдаг тогтвортой илэрдэг сэтлүүдийн цогц юм а. Нийгмийн бодит байдлаар нөхцөлддөг бөгөөд хүмүүжлийн явцад төлөвшөж бий болдог. Бие хүний мэргэжлийн хандлага нь хоосон орон зайд бий болдоггүй. Харин тухайн үед их бие хүний шинж чанар, үзэл бодол, сонирхол, хэрэгцээ, хүсэл тэмүүлэл, туршлага, сэтгэл хөдлөл зэргээс үүддэг. Мэргэжлийн хандлага нь хэр бүрэн төлөвшсөн байна. Тэр хэмжээгээр бие хүний мэргэжлийн сонголт олон талтай байдаг. Сэтгэц физиологийн эрүүл мэндийн онцлог. Мэргэжил сонголтын үед тухайн мэргэжил тавигдах эрүүл мэндийн шаардлагыг харгалзах шаардлагатай байдаг. Хүний сэтгэц физиологийн зарим хазаалтууд нь зарим мэргэжлийн үйл ажиллагаанд тохирдоггүй. Тухайлах юм бол тулгуур эрхтний эмгэгтэй тохиолдолд удаан зогсох, хүнд ачаа өргөх, зөөх, хүч гаргах ажил мэргэжил, барилгын өргөгч, суур машин дээр ажиллах мэргэжил, багш, худалдагч, ачигч, тогооч гэх мэт нь тохиромжгүй байдаг. Мэдрэхүйн эрхтний буюу сонсгол, хараа, үнэрлэх, амт мэдрэх эрхтэн дутагдaltaй бол дараах мэргэжил сонгохоос зайлсхийх. Сонсголын дутагдaltaй бол жолооч, багш, оператор, хөгжимчин гэх мэт. Харааны дутагдaltaй бол жолооч, засварчин, гагнуурчин, угсрагч, зураач, программист мэргэжил сонгохгүй байх. Үнэрлэх хэрэгтний согогтой бол үнэртэн гоо сайхны бүтээгдэхүүнийг болон хүнсний үйлдвэрлэлийн мэргэжил тохирохгүй. Амт мэдрэх системийн доголдолтой бол дегустатор болон тогооч мэргэжил сонгохоос дутагдaltaй. Мэдрэлийн системийн хэвийн бус, толгой эргэдэг, гар нь чичирдэг гэх мэт бол өндөрт ажиллах, тээврээр ажиллах, нарийн ажиллагаа шаарддаг, уран дархан, мис засалж, цаг, техник хэрэгслийн засварчин мэргэжлүүд таарахгүй. Дотор эрхтний эмгэгтэй бол зүрх судасны өвчнөд бол халуун, атмосферын өндөр даралтай орчинд ажилладаг тогооч, ган хайлуулагч, уур хайчин гэх мэт мэргэжлүүд, амьсгалын замын эмгэгтэй бол тоосчлттой элдв хий, утаатай нам даралтай орчинд ажилладаг мэргэжлүүд тохирохгүй.